My Voice ялагчийг тодруулах шоу тоглолт. Үзэгч таныг шилдэг оролцогчдийн зүрх тогтлуулсан химнэл. Амьд дуу хоолойг сонсож, шоуны хөтлөгч жижигэ цогтоо нарын оролцогчдоо дэмжих хөгжилтэй акшнууд. Шоуны туршид зөвлөсөн сошиал хандлт болон хэрхэн шүүгчдийн үнэлэмжээр ялагчийн алтан цом, герман стандарт, ISO хаузын эзнийг тодруулах торгон мөчийг дэгдээсэн мэдрэхийг урж байна. Тоглолтын дүрл гар орчин цагийн шилдэг уран бүтээлчд сэтгэл хөдлөсөн номеруудаар оролцоно. Тасалбарыг ticket.mn, юби палсын билетийн кассаар мөн 1910-50 үнэгүй хүргэнэ. 2022 оны 3 дугаар сарын 16-ны 19 цагаас юби палсын концертийн их танхимд уулзцай. My Voice ялагчийг тодруулах шоу тоглолт.